Erosion Diam Uzuchwe. Улаан бүхний эсрэгцээнийг 1973 оноос эхэлж тархлааж болтон нэвтрүүлж 89 оноос эхэлж 2 удаагийн тунгаар тархлааж болж эхэлсэн. За улаан бүхэн улаанууд гахаа аврын хавсарсан хөвгцээнийг тавлын дагуу хүүхдэд 9 сартаа эхний тунг 2 настайд 2 тунгаар тархлааж болж байна. 2018 оны жилийн эцсийн байдлаар дэлхийд дахин улаан бүхэн өвчнээ 220 гаруй мянган тохиол бүртгэгдсэн байна. Одоогоор зүүн өмнөд Азийн бүс нутгаас энэ этгээг Таиланд, Бангладеш, Номхон далайн баруун бүсийн Филиппин, Малайз бүгд нэрмт хятад ард улс, Европын бүсэд бол Украин, Гүрж, Серб, Итали, Оросын холбооны улсад улаан бурхны дэгдэлт гарч байна. Энэ нь бол улаан бурхан өвчний дэгдэлт бүртгэгдэж байгаа улс орнуудын тоо болоод тохиоллын тоо нэмэгдэж байна. Иймд урьдчилан сэргийлэх гол арга хэмжээ бол улаан бурхан гахаа авдар улаануудын хавсарсан вакцинаа хамрагдах байдаг. Тэгэхээр товлын дагуу 9 сартаадаа болоод 2 настаадаа хамрагдах вакцинаа хамрагдаагүй бол вакцин нөхөж хамруулах шаардлагатай байдаг. Тэгэхээр эцэг эхчүүд маань хүүхдээ хаан товлолын вакцинд хамрагдсан хэсгийг нь хянж, хэрвээ ямар нэгэн шалтгаанаар хамрагдаагүй байвал хүүхдүүдээ нөхөн дархлааж болох шаардлагатай. Нөхөн дархлааж болтыг бол харьяа өрхийн эрүүл мэндийн төвүүдэд хамрагдах боломжтой. Улаан бүрхэн өвчин халдварт өвчнүүд дотроос хамгийн халдварлалт өндөртэй өвчин байдаг учраас вакцинд хамрагдаагүй болоод урд нь энэ өвчнөр өвдөж байгаа хүн амиг бол өвдүүлдэг. Тэгэхээр иргэд маань улаан бүрхэн гахаа авдар улаануудын хавсарсан вакциныг хэлэх шаардлагатай. Хэрвээ насан туршид маань уг өвчнөөр урд нь өвдөж байгаагүй, за улаан бурханы эсрэг вакцины хамрагдсан хэсгээ мэдгүй хамрагдаагүй байх юм бол Монгол Улсын дархлаажуулалтын тухай хуулийн дагуу бол сайн дурын дархлаажуулалтанд хамрагдах боломжтой. Сайн дурын дархлаажуулалт гэдэг нь Монгол Улсад хийгдэж байгаа вакциныг иргэн өөрөө сайн дураараа хэлэхийг сайн дурын дархлаажуулалт гэдэг төлбөрөөр төлөөд хийлэгдэг. За тэгэхээр сайн дурын дархлаажуулалтанд хамрагдахыг уриалж байна. За сайн дурын дархлаажуулалтанд хамрагдсанаар та улаан бурханы халдвар авахаас сэргийлэх боломжтой. Монгол Улсын эрүүл мэндийн яам.